помощью которого надеется вписать свое имя в историю. Ганцаара Номхон далайг сэлгүүрдэж цайвар гаталхаар Японы эргээс хөдөлхөр болжээ. Америкийн нэгдсэн улсын иргэн 29 настай Сони Бомстон гэгч эмэгтэй сэлгүүрдэж цайвар ганцаараа Номхон далайг гаталхаар аян замд гарчээ. За тэрээр Японы улсын зүү иргэдэг Жива хотоос Америкийн нэгдсэн улсын Сан Франциско хотод хүрэх 9700 км замыг далайгаар туулахар зорж байгаа. За Сони Бомстон дээрх замыг нэг хүний цайвар сэлгүүрдэн гаталхад 3 сарын хугацаа хэрэгтэй. За хэрвээ ямар нэгэн саадгүйгээр зорсон газраа хөрвөл тэрээр дэлхийн түүхэнд Номхон ганцаараа сэлгүүрдэж цайвар туусан анхны эмэгтэй болж гинси амжилт номонд бичигдэнэ. За түүний энэ оролдлого анхных нь биш бөгөөд түүнээс өмнө уг амжилтыг тогтоохоор оролцсон хоёр эмэгтэй замаасаа буцаж байсан түүхтэй юм. За харин Номхон далай ганцаараа сэлгүүрдэж цайвар гаталсан 3 эмэгтэй хүн байдаг юм байна. Номхон далай 3 сарын хугацаанд гаталхын тулд өдөр бүр дунджаар 15 цагийн турш цайвал сэлгүүрдэх шаардлагатай юм а. Америкийн нэгдсэн улсын маш сайн хамгаалалт бэхлэлттэй засаг хүмүүжлэх газраас хоёралтан оргосон Америкийн нэгдсэн улс Канад хоёр улсын хилийн зааг дээр байршдаг 150 жилийн настай чанга дэглэмтэй 20 ханг устай хамгийн сайн харуул хамгаалалттай гэгддэг билээ. Гэсэн ч хоёр хоригдол багаж олж аван камерын хананд өрөмдлийн харилцаа холбооны хонглоор оргон зүгтэж за харин араас нь мөрдөгчдөд зориулан өдрийг сайхан өнгөрүүлээрэй гэсэн бичиг үлдээсэн байжээ. За оргодлуудыг эрин сурвалжлах ажилд мужийн цагдаагийнх нь түргэн аван ажиллаж байгаагаас гадна за нистик тэрэг мөрч ноход мөрөөр мөшөж байгаа юм байна. За шоронгийн удирдлагуудын мэдэгдэж байгаагаар оргодлууд онц аюултай гинт хэрэгтнүүд бөгөөд хоёулаа хэрцгий аллага үүсгэсэн хоригдлууд гинэ. За нэг оргодол нь 25 жилийн ялтай бол нөгөө насаараа хоригдох ялтай гинэ. Испан бүсгүй нар худалдахыг оролджээ. Шүүхийн маш сонирхолтой үйл ажиллагаа Испанд эхлэж байгаа. Вега хотын 54 настай оршин суугч эмэгтэй Мария Дюрен Эбаво интернет дуудлага худалдааны ордныг шүүхэд өгчээ. Сайт дээр нарны хэсгүүдийн худалдахыг хоригсныхын төлөө энэ бүсгүй нөхөн төлбөрт 10,000 евро нэхэмжилсэн байна. Мария Дюрен аль 2010 онд тентхийн нэгэн нотрооч дээр очиод нарыг өөрийн нэр дээр болгон баталгаажуулжээ. За улмаар тэр нь нар гэдэг оддын зарим нэг хэсгүүдийг Эбаво сайтаар худалдах зар тараасан байна. Дюрний тогтоосон үнч боломжийн байв гэрэлт одын 1.5 метр толбоо 1 еврогоор үнэлсэн гинэ. За гэтэл интернет дуудлага худалдааны ордны удирдлага түүний энэ өгөөмөр занг огт үнэлээгүй. Эмэгтэйгээс зар байрш суусны төлбөрийг аваад дуудлага худалдааны төлөөлөгчд сая ухаан орсон гэлтэй. За худалдаанаас нарыг яаравчлан авсан байна. За Испани эмэгтэй нарны хилтерхийг худалдах зар тавьсан хугацаанд 1,200 евро олж амжсан гэдгээ өгүүлсэн байна. Хин дуртай нарыг өөр дээрээ бичүүлэх боломжтой байсан. За зүгээр л би анхдагч нь болсон юм а. Би хуулийг сайн судалсан хүн, би ямар ч хууль зөрчөөгүй хэмээн дүүрэн гэгч эмэгтэй мэдгдсэн байна. Хятадд тараншины таг цөмөрчээ. Гуанши өртө засах автомат бүсийн Нэнин хотод настай эмэгтэй гудамжинд алхаж байх үед бохор усны нүх цөмөрч азар уналгүй амьд үлдсэн байна. За бичлэгт настай эмэгтэй алхаж яваад центр тагсан тараншины нүхэн дээр гიშгэх үед даалгүй цөмөрсөн байна. За түүнийг тусламж ирэх үед ойр хавьд байсан хүмүүс яаралтай хурц ирэн нүхнээс гаргасан байна. Эмэгтэй хөлөндө бэртэл авсныг эс тооцвол хөнгөн шарахтай үлдсэн байна. За хятад усаж жил бүр бохор усны хоолоо нүх ухаж орхисон шууд унж бэртгэстийн тоо 5,000 спорт гогине.